Улсын хурлын 22 дугаар тойрог буюу Өмнө Говь аймагт Монгол Ардын намаас нэр дэвшиж улсын хурлын гишүүн болсон намсран Амар Заяа таныг тайлангаа тавих 5 минутын чаленжид дуудаж байна. Цаг явж эхэллээ. 35 үсгийн дарааллаар Амар Заяа гишүүнээс бид чаленжаа эхлэж байна. Харин одоо бид Амар Заяа гишүүн өнгөрсөн 4 жилийн хугацаанд юу хийв? Тойрогтой хэрхэн ажилласан? Хичнээн хуйл санаачилж батлуулав? Бас ямар хэрэг төвөг дүүлян шүүгаанд холбогдсон, хөрөнгө нь яаж өссөн, амьдрал нь хэрхэн өөрчлөгдсөнийг үзүүлэх гэж байна. Намсран Амар Заяа 6 хүүхэдтэй айлын 4-р хүүхэд 1998 онд Монгол Улсын Их Сургуулийн физикийн багш ангийг төгссөн. Сургуулаа дүүргэсний дараа гэр бүлтэй олж хөдөө 1 жил мал маллсан. 1999 онд Өмнө Говь аймгийн төвд 3-р сургуульд багшаар тэр жилдээ Монгол Ардын Хувьсгалт намд буюу одоогийн Монгол Ардын намд 23 насндаа илссэн. 1998 онд Монгол Улсын Их Сургууль физикч физикийн багшаар 2004 онд засагтхан дээд сургууль нэгтлэн бодгч мэрэгжлэр 2006 онд удирдлагын академи төрийн удирдлагын менежерээр 2010 он хөдөө аж ахуйн сургуулийн эдийн засгийн ухааны магистр 2018 онд хөдөө аж ахуйн сургуулийн докторантын цол зэрэг хамгаалж 1999-2002 онд Өмнө Говь аймгийн төвийн 1 3-р сургуульд физик математикийн багш аймгийн татварын хэлтэст нэгтлэн бодгч аймгийн засаг даргын хамгийн газарт санхүү эдийн засгийн бодлого зохицуулалтын хэлтсийн дарга аймгийн Монгол Ардын намын хорооны дэд дарга аймгийн намын хорооны дарга бон сайт компани гүйцэтгэх захирал миний байр суурь үзэл бодол баримтлал 1-2 гэсэн ботном бичсэн байна. Амар Заяа 2017 оны 1-р сард байнгын хорооны хуралдаанд богц ажиллаж олны дур гүйцлийг хүргэсэн. Дараа нь офшорыг шалгуулах ард түмний онд төр зөвлөлийн зохицуулагч Бат Чулуун гишүүн Амар Заяад хүсэлтээ өгөхөд үл тоомсорлсон утсаар ярьж байгаад альбан хүсэлтийг нь авсан нь бүдүүлэг гэж хэлүүлэхэд хүргэсэн юм. Ерөнхийлөгч сонгуулийн үеэр нэр дэвшигч Мэ Гомбын их холдын сурчлагын ажилд Өмнө Говь аймгийн 3 тис сумын иргэдтэй уулзах үеэрээ би та нарыг гуйж сонгогдоогүй битгий давраад байгаараа хэмээн хэлсэн байна. Хийжэн надад тухай байна, цаг байна, боломж байна. Боломж байна. Та нарыг би ажиллаад үгүй арай боловсруулах. 20 цаг үнэтэй уулзсан заа юу? Ой, уулзсан би чамайг дуугаад шүү. Би чамайг дуугаад шүү. Өмнө Говь аймгийн уугуул Амар Заяа гишүүн их хурлд сонгогдож ирснээр хотод суурин амьдрах болсон. Тиймээс хотод амьдрах орон сууц байхгүй гээд улсын хурлаас 50 сая төгрөгийн тусламж авсан юм. Хурд группийн хүнөө хороололд байрлсан тус хороололын орон сууцны үнэ хамгийн багадаа 300 сая төгрөг аж. Амар Заяагийн байр худалдан авсан газар нь хүнөө хороолол. Харин хүнөө хороолол бол улсын хурлын гишүүн Чойжил Сүрэнгийнх. Харин Амар Заяагийн сонгогдсон аймаг нь Өмнө Говь. Өмнө Говь аймгийн тос тосон бомбын нуруунд Чойжил Сүрэн лиценз эзэмшдэг бөгөөд ухах гэж байгаад одоогийн байдлаар хараахан чадаагүй байгаа. Өөрөөр хэлбэл хурд группийн хүнөө хороололт Амар Заяа орон сууц авсан нь сонинд авахцал. Одоо бүгдээрээ Амар Заяа гишүүний хөрөнгө орлогын мэдүүлгийг хамтдаа харъя. 2015 онд түүний гэр бүлийн хөрөнгө орлогын мэдүүлэх нь жилийн 20 сая байсан бол улсын хурлд гишүүн болсны дараа 38 сая, 2017 онд 110 сая, 2018 онд 110 саяны буурч 53 сая болжээ. Амар Заяа ямар нэг бизнесгүй, хувьцаагүй гэж хөрөнгө орлоготой мэдүүлсэн. Харин 2016 онд 28 сая, 2017 онд 82 сая, 2018 онд 322 сая төгрөгийн зээл авчээ. Icon Imen сайт дээрх жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан улсын хурлын гишүүдийн жигсаалтад Амар Заяагийн Хатан Хармаг гэж компани багтсан байна. Одоо харин Амар Заяа гишүүн өнгөрсөн 4 жилийн хугацаанд тойрогтой ямар ажил хийснийг харцгаая. 2017 онд малчтад тусламж өргүүлсэн. 2018 оны 3-р сард Цэрэг спортын наадмын шилдэгүүдийг шагнаж урамшуулсан. 2018 оны 3-р сарын 26-нд малчтад өвс тэжээл хүргүүлсэн. 2018 оны 12-р сард Хавдрын эсрэг хамттай 2018 айныг 4 өдөр зохион байгуулсан. Мөн амьдрахад таатай говь нутаг бизнес экспог хийсэн. 2019 оны 4-р сард спортын наадам зохион байгуулсан. 1000 орчим төгсөгчд хамрагдсан. 2019 оны мөн 4-р сард дэлхийн эмч нарын эрхийг хамгаалах өдрөөр
эмч нарт өргөмжлөл мөнгөн шагналыг гардуулсан. Улсын хурлын гишүүний үндсэн үүрэг бол хууль санаачлах, батлах, хяналт тавих. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд амар заяа гишүү нийтдээ 9 хуулийг санаачлан ажилласан байна. Улс цагуур орчны шинжилгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахад Баатар Үлэг тогтоосүр нартай хамтарсан нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт санаачилж батлуулсан 5 гишүүнтэй хамтарсан. Ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл үйлчлэгээний тухай бий даасан хууль, үдийн цаг, үдийн хоол болгох тухай хуулийг бусад гишүүдийн хамт санаачилж батлуулсан. Монгол улсын ерөнхий сайдыг огцруулах тухай бий даасан хууль санаачилж бусад гишүүдийн хамт батлуулсан. Төр хороо байгуулах тухай жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сантай холбоотой асуудлыг шалган судалж санал боловсруулах тухай бий даасан хууль бусад гишүүдийн хамт санаачилсан. Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийг бусад гишүүдийн хамт санаачилсан. Монгол улсын хурлын чуулганы дэгийн тухай хуульд өөрчлөлт оруулах үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг хилэлцэх дэгийг тодорхой болгох талаар хууль санаачилсан. Бурхан Багшийн Эхтүүчин өдрийг бүх нийтийн амралтын өдөр болгох хуулийг санаачилсан. Итгэлийн зээл олгох тухай бий даасан хууль санаачилсан хараахан хилэлцэж эхлэх байгаа юм. Нэмж мэдээлэхэд МЭК судалгааны компани сар бүрийн улс төрчдийн рейтингийг тогтоодог улс төрийн барометр судалгаагаар улсын хурлын гишүүн амар заяа топ 5 улс төрч болон муу 5 улс төрчдийн альнийх нь ч тоонд орж байгаагүй юм. Улсын хурлын гишүүн амар заяа танд тайлангаа тавих 5 минутын хугацаа үлдлээ.